Мобиком корпорация дархан уламгийн хонгор сумын 2 дугаар багт 4G сүлжээ нэвтрүүллээ. Ингэснээр дархан уламгийн бүх багт Мобикомын 4G сүлжээ нэвтэрч аймгийн бүх хэрэглэгч харилцаа холбооны дэвшилт түлчилгээг өндөр хурдаар хүлээн авах боломж бүрдлээ. Мобиком корпорац 2021 онд Дархан Уулын аймгийн засаг даргатай хамтран ажиллах санамж бичиг байгуулж, Дархан аймгийн хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн бүтээгтэн үйлчилгээг хүргэх харилцаа холбооны суур сүлжээ болон өөрөн холбооны яриа, интернет үйлчилгээний хамрах хүрээг тэлэх тал дээр хамтран ажиллаж байна. Санамж бичгийн хүрээнд Дархан Уулын аймгийн Хонгор сумын 2-р багт 4G сүлжээгээ нэвтрүүллээ. Ингэснээр Дархан Уулын аймгийн бүх багт Мобикомын 4G сүлжээ нэвтэрч, аймгийн бүх хэрэглэгчид харилцаа холбооны дэвшилтэд үйлчилгээг өндөр хурдаар хүлээн авах боломжтой болж байна. Мобикомын вүүгээр дамжуулаад YouTube за одоо бусад аппликейшн руу орох гэдэг ингээ сайхан олон бодлоонууд нэгдэж байна. Тэгээд өнөөдөр бол хувийн нэвчлийн түншлэлээр 4G нэвтрэж за энэ асагдсан айл өрхүүдэд интернетийн хурд хүчин сайжирч байгаа ийм таата ажил бол эхэлж байна. Үүнтэй цуг бидэд Хонгор сумынхаа нийт одоо айл өрхөд өндөр хурдны шилэн кабелийн интернетийг авуу телевизийн үйлчлэгээтэйгээ цуг бас ингээд сүлжээгээ оруулаад ингээд үйлчлэгээ хэлж одоо оруулж эхэлж байгаа бас туулын татаа байна. Тэгээд 600 голын амралтын бүс за ширийн мэргэл та мөн одоо хонгорсон малчит нутгалдаг хүүхдэн мухрын гол ногоон гол та яргатын давхс ийм газруудаар малчтын нутгалдаг газар бол сүлжээ орж байгаа. Зурагт маань ухаалаг смарт зурагт биш байсан ч гэсэн дээ одоо өвөө үйлчлэгээ тавиулснараа зурагтыг маань ухаалаг болгоцохгүй зурагт нэрээсээ YouTube-д холбогдох боломжтой байдаг. Тэр нь маш их давуу талтай байдаг. Түүнчлэн Хонгор сумын хэрэглэгчдэд уламжлалт телевизийн технологийн дараагийн үе болох OTT технологийг танилцуулж, MobiNet-ийн бүх хон буюу интернет телевиз контентын хосолсон үйлчлэгийг аль боёсоор нэвтрүүлж байгаагаа энэ үеэр онцоллоо.